Тэр миний л үеийн залуу. Анх насын сонсоод бараг итгэж байгаагүй. Тэр хоёр өндөр нам өргөн бүтүүнээрээ яг ижилхэн. Гүвчл гүшүүний урилгаад нэг арга хэмжээнд ажиллаж исэн. Тэр арга хэмжээ нь цахим орчинд хүүхдийн эрхийг хамгаалах тухай байсан. Цахим орчин зарим талаараа хүүхдэд аюултай байдаг. Энэ л дээр арга хэмжээ авч ажиллаж байгаа. Гүвчл гүшүүндээ баярлалаа. Би бол урлагийн салбарт уран бүтээл хийдэг дуучин хүн. Оюуны өмчийг дээдлсэн, оюуны өмчийг хамгаалсан хуулийг учир гүшүүн маань баталсан. Маш их баярж явдаг. Дэлхийн маш хурдтай өөрчлөгдөж байгаа энэ цаг үед нийгэм залуучуудын оролцоо маш чухал. Залуучууд бид нар юу хүсэж байгааг ойлгож, бидний дуу хоолой хүсэл эрмэлзлийг их хурд нэг хүн төлөөлж явах хэрэгтэй гэж бодож байна. Энэ хүн бол Учрал Мөн. Монгол Улсын Хурлын сонгуулийн 28 дугаар дорог. Сонг найрханд үүрэгтэн Монгол Ардын намаас нэр дэвшигч Нэм Усрын Учрал.